Эрүүл органик хүнсийг Good Price-аас. Олон улсын эрин сурвалжлах сэтгүүлчдийн консорциумын сэтгүүлч Will Fitzgibbon-ы ангар агентлагт өгсөн офшор системийн талаарх ярилцлагыг та бүхэндээ хүргэж байна. Тэрээр Панамын баримт, Швейцарын нууцаар тарсан мэдээллүүд, Дэлхийн банкны ядуу буурай орнуудад өгсөн хуурамч амлалт зэрэг томоохон эрин сурвалжлах төслүүдэд ажиллаж байсан юм. Офшор систем хэрхэн ажилдаг, дансандах мөнгөний жинхэнэ эздийг тэд хэрхэн нуунд алдалдаг зэргийг сурвалж нэвтрүүлгийн офшор системийн тайлал дугаараас та бүхэн хүлээн авах боломжтой. Олон улсын эрин сурвалжлах сэтгүүлчдийн консорциум ямар үйл ажиллагаа явуулдаг вэ? Анх хэрхэн Панамын баримтууд дээр ажиллах болсон бэ? Олон улсын эрин сурвалжлах сэтгүүлчдийн консорциум бол дэлхийд даяар ажиллаж буй сэтгүүлчд болон хэвлэл мэдээллийн байгууллагуудын сүлжээ юм. Бид олон улсын шинж чанартай төслүүд дээр ажиллаж, аль болох олон улсыг хамруулахыг хичээдэг. Бидэнтэй нэг жил хагасан өмнө Германы сэтгүүлчд Панамын баримтын талаар анх холбогдсон юм. Панамд түүн байрладаг Mossack Fonseca гэх хуулийн фирмээс алдагдсан 11.5 сая орчим имейл, паспортын хуулбар, компаний бичиг баримтууд бүхий файлуудыг тэдэнд үл мэддэх их сурвалж илгээсэн гэсэн юм. Ингээд олон улсын эрин сурвалжлах сэтгүүлчдийн консорциум дэлхийн 80 орчим орны сэтгүүлчдийн багийг бүрдүүлж эдгээр баримтыг судалж эхэлсэн. Улс төрчид, баячууд хэрхэн татвараас зайлсхийдэг, мөн гэмт этгээдүүд хууль бус үйл ажиллагаанд офшор данс хэрхэн ашигладаг байсан гэх мэт олон чухал мэдээллийг бид ил болгосон. Олон улсын эрин сурвалжлах сэтгүүлчдийн консорциумын сэтгүүлчид Панамын баримтууд дээр ямар арга барилаар ажиллаж байна вэ? Олон улсын эрин сурвалжлах сэтгүүлчдийн консорциумын баримтлах гол зарчим нь өөрийн орны асуудал, хүмүүсийг хамгийн сайн таньж мэддэг дотоодын сэтгүүлчдтэй хамтарж ажиллах юм. Вашингтонд 6 сэтгүүлч суурин ажиллаж байна. Харин энэ төсөлд хамтарж ажиллах зөвшөөрөлтэй бусад улсын сэтгүүлчд энд ирэх шаардлагагүйгээр ажиллаж амьдарч байгаа газруудаасаа тусгай вэбсайт руу нэвтрэх зарчмаар ажилладаг. Энэ вэбсайтанд Панамын баримтуудын нэгдсэн мэдээллийн сан байдаг бөгөөд BBC-ийн ч юм уу эсвэл Африкийн өдөр тутмын сонд ажилладаг сэтгүүлчд өөрийн байгаа газраасаа нууц үгээ ашиглан уг санд нэвтэрч өөрийн нийтлэлтэд зориулсан мэдээлэл боловсруулах татан авах бололцоо бүрдэж байгаа юм. Энэхүү баримтуудын учрыг бүрэн гүйцэд тайлахын тулд тухайн орны сэтгүүлчдтэй хамтран ажиллах нь маш чухал. Жишээ нь Вашингтонд ажиллаж буй Австрал сэтгүүлч миний хувьд Монголын улс төрчдийг танихгүй шүү дээ. Мөн иймэрхүү офшор данстай хүмүүс өөрсдийн нэрийг биш, эхнэр хүүхэд, багийн найзынхаа нэрийг ашиглах нь илүү учраас түүнийг эрин сурвалжлах ажлыг дотоодын сэтгүүлчд хамгийн сайн гүйцэтгэж чадна. Панамын баримтууд дээр ажиллаж байгаа сэтгүүлчдэд зориулсан нууцлсан хилэлцүүлгийн сайт бас байдаг. Тэнд бид нэр өөр хоорондоо мэдээлэл солилцох, зөвлөгөө авах, тусламж хүсэх орчуулга хийх зэрэг боломжтой. Одоогийн байдлаар 11.5 сая бичиг баримтаас хэр их хэмжээний баримтыг боловсруулад байна вэ? I think of the 11.5 million documents, not all of them are very interesting. 11.5 сая файл бүгд чухал мэдээлэл биш гэдгийг санах хэрэгтэй. Жишээ нь үүнд хуулийн фермийн ажилчдын амралтаараа гадагшаа явах онгоцны билет, шинэ жилийн баярын цэнгүүний талаар бичсэн имейл гэх мэт ач холбогдолгүй зүйлс олон байгаа. Гэвч бид ихэнх чухал материалыг ил болгосон болов уу гэж бодож байна. Жишээ нь бид Оросын талаар томоохон мэдээллийг ил болгосон. Мөн Европын зарим орнуудад уг мэдээллээс үүдэн зарим улс төрчид огцорсон шүү дээ. Офшорын асуудал ихэнхдээ нууцлаг байдаг учраас өшөө том асуудлууд ичлэгдээгүй үлдсэн байх магадлалтай. Уул уурхайн компаниудын хэдэн 100 сая долларын гэрээнүүдийг бодохтол маш олон офшор компаниудыг үүнд оролцуулсан байдаг. Тэгэхээр энд яг юу болоод байна? Хин үүнээс ашиг хүртэж байгаа? Яагаад өөрийн орны компаниар бус офшор компани сонгосон бэ гэхчлэн олон асуулт гарч ирнэ. Тиймээс дахин олон шинэ мэдээллүүд ил гарах байх гэж найдаж байгаа. Инхийн тулд бид аль болох олон орны сэтгүүлчдтэй хамтран ажиллаж хүрх ёстой бүхий л мэдээлэл олон нийтэд очиосоо гэж хүсэж байгаа юм. Монголтой холбоотой хүмүүсийн нэрсийг бид мэдэж байгаа хэдий ч яг хэдийн хэмжээний мөнгөний асуудал гэдг нь тодорхойгүй байгаа. Монголчууд хідэн төгрөг офшор бүсэд гаргасныг Панамын баримтаас олж мэдэх боломжтой юу? Ерөнхийдөө Панамын баримтууд бидэнд маш дэлгэрэнгүй мэдээллийг өгсөн.
Гэхдээ яг бидний хүссэн шиг тийм нарийн мэдээлэл тэр болгон алдахгүй байна. Тиймээс харамсалтай нэгдгээр хүмүүс хэрэг хэмжээний мөнгө байршуулсан, шилжүүлсэн болохыг мэдхгүй. Үүнийг олж мэдхийн тулд магадгүй ирээдүйд дахиад Панамын баримтчиг үйл явдал хэрэгтэй байх. Удахгүй ийм зүйл болно гэж найдаж байна. Панамын баримтуудаас олж мэдсэн хамгийн чухал зүйлс нь юу вэ? Хадгаламж эсвэл тэтгэврийн дансанд байсан мөнгө өсгөхийн тулд офшор компаниар дамжуулан найдвартай хөрөнгө оруулалт хийсэн хэмээн бодож байсан хүмүүсийн бүх мөнгө нь лойерчдийн гараар орон үгүй болж хандах газаргүй болсон олон хүн байсныг бид эдгээр баримтуудаас олж мэдсэн. Бас нэг чухал зүйл бол офшор системийг зөвхөн Панам, Виржини арлууд гих мэт улсууд дангаар бий болгоогүй юм. Офшор системийг Их Британь, Умард Ирландын нэгдсэн вант улс, Америкийн нэгдсэн улс, Швейцар зэрэг өндөр хөгжилтэй улсууд өөрсдийн гараар бий болгож өргөнөөр ашигладаг. Тийм ч учраас эдгээр улс орнууд хоёр нүур гаргахаа зогсоох ёстой. Тэд ядуу буура хөгжингүй улс орнуудын авилгын асуудлыг ихээр шүүмжилж, хэл хахуулын эсрэг дорвиттой зүйл хийхгүй байгааг нь өдөр бүр сануулдаг атлаа өөрсдөө энэ нарийн системийн томоохон хэсэг нь болсон байна. Тэд авилгыг өөгшүүлж байгаа өөрсдийн энэ системээ нийн төрөнд өөрчлөх хэрэгтэй гэж би хэлмээр байна. Офшор данстай нь ил болсон монгол хүмүүс энэ үйлдэлээ хөрөнгө оруулагчтай хамтран ажиллахын тулд үүнээс өөр арга байгаагүй хэмээн зөвтгөж байна. Энэ тал дээр таны бодол? Панамын баримтуудаас офшор данс компанид гэдэг нь ил болсон хэдий ч тухайн хүний хувь зөрчсөн гэж шууд хэлж болохгүй юм. Санхүү хөрөнгө оруулалт, худалдаа наймаа, тэр дундаа уул уурхаан гих мэт салбаруудад үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд энэ аргыг сонгох тохиолдол их байдаг. Гэхдээ Панамын баримтууд дэлгэцсэний дараа дэлхийн шилдэг 300 орчим эдийн засгчдын нийтлэл хэвлэгдэн гарсан. Үүнд эдгээр компаниудын татвараас зайлсхийх сонирхол нь офшор системийг ашиглах хөшүүрэг болж чадахгүй гэсэн байсан. Нэг талаас офшор систем ашигладаг бол тухайн байгууллага хууль зөрчсөн гэдэг баталгаа биш болохыг бид санах ёстой. Харин офшор данс эзэмшигч улс төрчид, хувь хүмүүс яагаад энэ замыг сонгосноо олон нийт хэвлэл мэдээллийн байгууллагуудад маш сайн тайлбарлах ёстой. Офшор системд банкуд ямар оролцоотой вэ? So I think it's important to understand that in the offshore system офшор системд олон салбарууд өөр өөрийн үүрэгтээ оролцдог. Зөвлөгөө өгөх хуульчид, татвараас зайлсхийх, нарийн арга боловсруулах санхүүгийн мэрэгчлэтнүүд, мөн данс нийлгүүлэх банк гэх мэт. Панамын баримтууд болон Швейцарын нууцаар тарсан мэдээллээс харахад өнгөрсөн хугацаанд банкуд чинээлэг хүмүүс улс төрчдөд гадны оронд данс нээж өгөх үйлчилгээг маш урайлахнаар үзүүлдэг байж. Банкуд яахын аргагүй офшор системд маш чухал үүрэгтэй тодорхой. Тиймээс банкуд хүмүүсийн мөнгийг ямар гаралтай болохыг тодруулалгүй хүлээн авсаар байгаа цагт хүмүүст орлогоо гадны оронд байршуулах сонирхол байсан хэвээр байх болно. Та Univision IPTV-гээр хүссэн бараагаа захиалаад 30,000 төгрөгөөс дээш үнийн үнэтэй худалдаа авалтаа үнгүй хөргүүлээрэй. Good Price, буудан дээрээсээ дэлгүүр хэсгээе.